Дараагийн мэдээ. Гадаад дотоодын уул уурхайн салбарын томоохон байгууллага тоног төхөөрөмж нийлүүлэгчдийн оролцдог Mongolian Mining үзэсгэлэн өчигдөр нээлтээ хийсэн. Энэ үеэр уул уурхай зам барилгын тоног төхөөрөмжөөр дэлхийд тэргүүлэгч Япон улсын Komatsu брендийн Монгол дахь албан ёсны дистрибьютор Transwest Mongolia компани Монгол улсад анх удаага нийлүүлэгдэж байгаа Komatsu GD 955 автогрейдерийг танилцуулсан байна. Монгол улсад анх удаа нийлүүлэгдэж байгаа Komatsu GD 955 автогрейдер нь шилдэг инженерүүдийн шинэхэн бүтээлээ гэдгийг онцолж байлаа. Тодорхойлбол Япон тоног төхөөрөмжийн чанарыг илтгэх бат бөх, тав тухтай, аюулгүй байдлыг дээд зэргээр хангажээ. За, бид шинэ техник технологийг Монголын харилцагчдад санал болгож буйдаа баяртай байна. Энэхүү шинэ тоног төхөөрөмж дээр өнөөдөр худалдааны гэрээ байгуулна гэдэгтээ ч итгэл дүүрэн байна. Мөн яг ийм хэмжээний хүчин чадалтай автогрейдер нь дэлхийн зах зээлд ширүүн өрсөлддөг. Сүүлийн үеийн дэвшлийг өөртөө агуулсан өндөр бүтээмжтэй техникийг Монголын зах зээлд оруулж ирснээр уул уурхай зам барилгын салбарт хүчтэй өрсөлдөнө гэдгээ дахин харуулж буйдаа баяртай байна. Монголын хамгийн том уул уурхайн арга хэмжээ болох Mongolia Mining 2025 олон улсын үзэсгэлэн 4-р сарын 19-ний өдрийг хүртэл буян тухай спортын ордонд болно. Үзэсгэлэнд ирснээр гадаад дотоодын хайгуулын компаниуд тоног төхөөрөмж нийлүүлэгчдийн бүтээгдэхүүн үйлчилгээтэй танилцахаас гадна сүлжээ тогтоох, мэдлэг солилцох таатай орчин гэдгийг энэ үеэр онцолж байлаа.